Тас мэдчилж байна. За би нохоос эхлүүлэн гад та бүхэнд одоо хүмүүс ажлынхаа цаг завар болон хүүхдүүд хичээлийнхаа гадуур яаж дугуйлан секцэд хамрагдаж явдгийг та бүхэнд харуулъя. Манайх энэ парктай нэлээрхэн байдаг болохоор 7 өнөө нэг юм уу 2 удаа нохоогоо авчираад парка 2 уруудаа тойрчдаг байгаа. За бидний харж байгаагаар бол softball гэдэг спортын нэг төрлийг хүмүүс тоглож байна. Хүүхдүүд ингээд сасаргууллаа хийгээд энд аавчгийн хөлгээгээд хараад за энд болохоор олон нийтийн ариун цэврийн өнөрт байна. За тэрхлийн талбай дээр болохоор хүүхдүүд хүн бүгд тоглож харагдчихжээ. За хөдөлгөлээ хийгээд ер нь миний ажигласнаар тхийн хүүхдүүдтэй гадны дугуйлан секцэд айгүй хамрагдуулдаг. Аа тэгээд ерөөхдөө бүх хүүхдүүд нь багасаа спортын ямар нэгэн чиглэлээр дугуйлан секцэд хамрагдаад аа тэгээд 7 өнөрт за доотл нь 2 3 удаа явдаг ч юм уу амралтын өдөр болгон байнга гэж хичээлдэг. Спортын талбай нь маш том болохоор маш олон хүүхдүүд нэгэн зэрэг хамрагдаад нэгэн зэрэг дугуйлан секцэнд ингээ хичээлээд бэлтгэлээ хийх боломжтой. Аа тэгээ дээрэс нь заавал хүүхдүүд гэлтгүүгээр аа бас залуучууд ч гэсэн ажлаа тараад ирээд тасга сургууль хийгээд өөрсдийнхөө ракет авчирад ч юм уу өөрсдийнхөө хөл бөмбөг авчирад хичээлэх боломжтой. Тэр надад маш их таалагдсан.